Kim bana bir şey bi? Ah de, ah de, erleksin ağam sen genç biş. Mihte bi urt, girin uçtik çihkwe. Хэрэгтэй л тэн өглөө болгон олон хацар руу дух хүнсэж ажилдаа явах бол амьдралын нэгэн баталгаа нөхрөө зөв сонгож чадах юм бол амьдрал өөрөө гоё штэ анх учирсан өдрөөс хойш олон цаг хугацаа өнгөрсөн ч одоо болтол чамдаа итүүхээ дурацсаар байна Арас гуйж хүссэн Хинэч гингэч дуртаа бүгээр Чамдаа би дуурсан Чамай би ингээн зэргэж болоогүй машин чухал биш ч мөхөж байна гин мөдөл 30 тэгээд 40 удахгүй бараг лимгэн боллоо л доо чи энийг юм байгаа шүү илүү дээрийг би хайсаар байна гэр минь нэг л өдөр цэцэг байран хаалга тогшин би чамаа илүү романтик байгаасай гэж хүссэн гэхдээ чи Эмэгтэй хүний яаж харах аа Илүү мэдээ Хинэч биш чи араас гуйж хүссэн Хинэч гингэч дуртаа бүгээр Чамдаа би дуурсан Чамай би ингээн зэргэж болоогүй Ich war doch wie